Орон гэргүй хүмүүс одоо л дулаацхан дээ. Осгосон үндэстнүүд амь ороод орилолдож эхлэх нь. Огтоос байгаагүй бүхэн өрөөгөөр минь дүүрч одоо л би дурлаж байна. Цонхон цаадах бороо ширээн дээр минь асгарч цохолж наргасан биенээс минь эрвээхийс нислэлтэн ургах нарны туяанаас зүүгдэж уйдсан болжомрууд хов зөөгөөд урьд эртийн амьдрал хүүрнэнэ. Шарил бүхнийг өвс бүрхээд шаналал бүхнийг аргадан байна. Биднээс өмнө үхэж үдсэн хүмүүсийн биеийн дээгүүр нь хавар ургаж байна. Ийм л нэг эрээ цээргүй шалдар булдар өдрүүдийн эцэст шархадсан мэт үхэдэхийн унах минь тайтгарал юм даа. 2. Хагацаж дасаад бид хайрыг мэддэг боллоо. Хайрлаж сурахаас илүүтэй уйлж сурлаа. Хахиран дотноор тэврэлдсээр хавар ч биш, өвөл ч биш, хачин улирал болцгоолоо. Өөгсөө гэсэн хүүхдийнхээ алхаанд өөрсдөө бүүвэйлэгдэн унтаж сурлаа. Өөдсгөн хормойтой халтар даашинз нь өглөө бүр нисдэхийг мартаж чадалгүй хөгшөрцгөөлөө. Инээмсэглэл дүүрэн зургуудаа галд хийчхээд энэ амьдралыг эцэслэж үзлээ. Илч дүүрэн гэрийнхээ булан бүрийг нэгжээд эмгэн төрхтэй өөрсдийгөө нууж үзлээ. Хайрлаж дасаад бид хагацлыг мэддэг боллоо. Хагацаж сурахаас илүүтэй эвдэрч сурлаа.